Эхлээд энэ дээр үүсэг бичээд энэ дээр үү үн Үнэн. э Үнэ юу? Байхгүй гэхэд ээлжлэхгүй. Калинка бүжиглэгдсэн саяны тэргүүний ажилтан таван бүжиглэн хурдан идэгчүүл тэгэл юм хон болно шин. Зарга ш. Юу яа ингээл яддаг ш. Би арчиж байгаа цаан болгож явна. Цагаан болгож иж явна. Аа тийш гаргал явна. Тийм үү. Би тийм амар цагаан биш шүү. Тэгвэл дүүшг олгол. Дүүшг болоод. Аа. Аха. Зангал той наа занган дагсан дээ. Би чамайг тийм шиг. Наа занган. Тийм үү. Тийм. Таяа надад төвсөн шиг байгаа даа. Би чамд угаасаа л дурласан шүү. Энд Энд ээж найдаж Оо, юу гэж ээж торлж би. Ээж найз гэж хэнийг хэлж байгаа бүх найзыг юм? Ээж чи хамгийн анхлаад дурласан. Тэгээ дараа нь тэгээд бүх юмуд үнэхээр аа тэгээд тэгэл суугаар. Тэгээ дараа нь чамд дуурлаа. дараа нь Индра дуурлаа. Тий. Би чамайг яг ингээл төрчлөө гэж юм чинь хэлдэг байхгүй юу? Тэгсэн чинь би бүр ингээ амар баярлаа. Тэгэл уйлц. Яг хажууд яг эмээ чинь хэлсэн байхгүй юу? Эмээ битэр цуг байсан байхгүй юу? Тэгэл энэ би эмээгээс чи жоох ичээд л тэгэл эмнэлгийн гадаа гарч байгаад уйлаа. Тэгээд Байсан уу? хүмүүс байсан. Тэгээд л би амар их баярлсан шүү дээ. Хамгийн анх удаа чамайг төрчлөө гэж. Тэгээ би чамайг анх хардаг байхгүй юу? Тэгсэн чинь чи бүр ингээд оо олаа. Тийм бор биш. Бүр ингээ оо улаан царайтай заяа. Амар царай мод байсан. Аа. Дөнгөж төрсөн байх юм. Би тэгэл чамайг хараад яана ямар сони хүүхэд ийм байд юм бах та гэж бодоод. Тэгэл чамд орлсон шүү. Ихтер нөхөр хайраа. Тэр нь тэгээ юу гэсэн үг юм? Би би тань чи Аа, тэгээ хайртай гэж юу? Тэгээ тэр үе чамд ямар санагдсан? Ичсэн үү? Ааха. би өнөө зэндэн зэндэн зурсан байсан байхгүй юу? Хиндэ? Зэндэн жамд. За. Тэгээд ануучин зурсан фэрс бэлос тэгээс өөр тагсан шүү. Тийм үү. Тэгтэн самтсан тийм амар лаг лаг юм уу? Күштэй мэднэ шилдэ. Хийгээл. Бараг л рок н ролл. Рок н ролл аа. Бараг сургууль яхман юм уу? Атман аа. Аа. Мөрөөдөл чинь юу вэ? Над зэнтэй байгаа. За. Тэр мэн мөн айга таньдагтай. За. Тэгээс Аа. Чи ирээдүйд ямар хүн болно гэж бодож байна? Аа. Цагдаа эмч. Энэ хоёрын аль нэг. Альчгүй эмч. Цагдаа эмч хоёрын аль нэг юм уу? Яа, Бас өвчлүүлэгч. бас юу? Өвчлүүлэгч. Үйлчлүүлэгч ээ. Тэр нь яа гэв? Гахаад. Аа, зөөгч үү? Аа. Тэгээд бас YouTube TikTok хийдэг алдартай. Зөв. Хаасын алдартай байсан ч биш. Бүх хийдэг. Та нөгөө нэг ингээ хүмүүс ураад ингээд бараг подкаст хийдэг гэсэн юм шүү. Тийм шүү дээ. Чи үзсэн юм уу? Дууч канал руу явуулгаа удахгүй. Аа За, чи тэгвэл яагаад эмч болно гэж бодсон юм? Ингээд ингээд гажсэн. Зэсэдлээ. Аа. Намис засал хийдэг юм ч юм уу? Аа. Аа. Одоо энийг ингээд жишсэн юм чагаа штэ. Тий. Тэр юм чи болмоор байна. За. Энэ цусын чинь нууц юм нууц юм эслэр ингээд нууц мэдгүй ингээд кодод хийдэг штэ. Тийм болсон. Тийм үү? Аа. Цагтаа. За Бодолоо. тэгэл хөгжчихл тэгэл юм чолоод дахиад хөгжчихл тэгэл тийм бол ингээд тоолж идэг болоо. Яа тоол зүдэг болно гэсэн. Ингээд хаал хийхгүй ингээд зүгээр л автаа мэ автаа мэ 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 ингээд явж. Аа. За, тэгээд өөр яагаад YouTube, TikTok хийдэг од болно гэсэн. Юуны хүмүүс ингээд ингээд хата ийм гоё фото ийм гоё 1919 subscribe тавлаа шүү дээ ингээд. Аа. Би одоо өгшин болмоор байна. Хөшин болох ч муухай штэ. Хүүхэд зах. Ой хөшин аваатсан. Тийм. Тэгээд аав ээжтэй ихтэй Загнуул шүү. загнуулсан ч гэсэн том болсон ч гэсэн хүн загнуулт шүү дээ. Даргадаа загнуулна. Би тэгтээ одоо пенсик болмоор байна. Пенсик шүү дээ 30 мөцтэй. Тийм. Яг том болмоор байна. 30 та болмоор байна. Тэгээ яах вэ? Тэгээ дээжийг додмоор байна. Ээж чи сонсоод гомдсон ш. Яа дээжийг додмоор юм. Наад ингээд гэлээ аваад явдаг тоо гэсэн. За илүү амар загнадаг болохоор Аа. чамайг тэгтээ зүгээр ах чинь загнаад байд юм. За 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 за. Яа загнуулах юм? Үгүй дугаа юу цаашаа юу. Гурав явъя. За цай ямар байна? Аа, цай гоё наа. 10 шидэв. 10-аас 7. Надад л. Өнөртөн цаас 10-аас 1 өглөө. Аа. Аа. Би яагаад энэ маягтай төрсөн бэ? Аав ээж хоёр нь маягтай болохоор чи маягтай болсон юм болов. Та маягтай юм уу? Хайд маягтай ш. Ээж бас маягтай төвчтөр маягтай. Тийм. За юу ярих вэ? Үдчихлээ. За. Чи өөр юу сонирхолтой юм яриа л та. Чи өөр юу асуумаар байна? Апа юу хэрэг аа бас инкер инээдэг те цэнцэг ийм хүн инээч чаг. Аа яах юм те ёо. За. За За. та харин өвдөлтөө юм яриач. Би дагтаа ярих юм баг. Энэ үзэлтэй юм уу? Аа гинэл Чамайг инээлгч амар амархан ш. Ингэ зааш надад чи өөрөө диско инээчдэг ш тэ. Чи ер нь ямар хоол идэх юм бэ? чи баг Оо. багати. Би чамаас нэг асууж байна. За Чи нөө YouTube, TikTok-ийн юм од болно гэсэн штэ. Болмоор байна гэсэн штэ. Тэгвэл яг хинтээ хин шиг тийм адилхан болмоор байна. хүүхдүүдийг хүслийг биелүүлдэг хэн бэлээ? Нэг хэрэгтэй. Хүслийг биелүүлдэг ээ. Хүслийг биелүүлдэг гэдэг нь штэ юм. Цогтой юу? Аа наадах чинь. Ичээд ах юм аа. Та өөрөө. Тэр бодлыг хандралтай болцоо гэж юм. Өнөөдөр 6 сарын 1. Анх удаа бид тэр болцоо гэж юм. Одоо амар гоё юм. Сандартай гээд амар удаан ярилцаа суулсан чинь аюу гоё. Тэгээд тэр зөндөө их юм ярьсан. За, бид хоёрын хоол ирсэн. Ямар санагч байна? Гоё. Аа. За, сайхан хоолоорой. Сайхан хоолоорой. Миний хувьд бол хоол идсэн нь гоё юмсан. Хоол идсэн нэ. Аха. За, бид хоёрын хүүхдийн баяр ингээд өндөрлөө. Сайхан хүүхдүүдтэй хүүхдийн баярын мэнд хүргье.